Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ манай синдикат ярилцлага маань шинэ дугаар хэлж байна. Тэгээ энэ удаагийн дугаараар бид гадаадад гацсан монголчуудын асуудлыг хүндэж ярилцахаар эрхэмжтэй орсон байна. Тэгээ бид очтой зүүн гар талаас нь танилцуулъя. Ууган Баяр хорондо улсын онцгой комиссийн шуурхаачтай бид дарга, мөн Мөнх Төшиг гадаад харилцааны амны консулын газрын дарга, мөн онцгой энэ комиссийн тэгээ бас гишүүн байгаа. Тэгээ хүний эрхийн хамгаалагч Болор Сайхан, мөн хилийн чандах монголчуудын зөвлөлийн удирдах зөвлөлийн гишүүн. Манай их гэрэл ирсэн байна. Эхний асуултаа би шууд тавья. Хэвлэлээр ялангуяа сошиал медиагаар явж байгаа мэдээллүүдийг харахаар ингээд хүмүүс хоёр талдаа гарцсан шившиг талцаал тий. Монгол руу одоо ирэх юуг нь төр нь одоо ирүүлэхгүй байгаа шившиг нөгөө талдаас мөлийн асуудал байх шугаа. Энэ талд нь ингээд харахад онцгой бас баггүй ажил хийж байгаа харагдчихагаа. Тэнчнээс ингээд дүгнэлт дэлгэд манай одоо энэ монголчуудын онцгой комисс дээр ирж байгаа хамгийн том одоо төгөөмөл асуултууд нь яг юу байгаад байна? Тэр их шийдэхин төлөө яг юу хийж байгаа гэдэгээс асуултаа эхлэе те. Тэгээ улсын онцгой комиссын шуурхайштай бол зөвхөн татаа авалтыг зохион байгуулж чиг үүрэгтэй биш л дээ. Улсын онцгой комиссаас гаргасан шийдвэрийг хэрэгжүүлчих. Гэхдээ бидний бас нэг том үндсэн том функц бол энэ гадаадад байгаа иргэдэд татаа авах ажиллагаа зохион байгуулж байгаа. Шта байгуулагдсан дараа одоо нэг төрлийн гурван том зорилт төвшүүлсэн. Бодлого стратеги боловсруулан татаа авалтын байгаа нөөцөө тодорхойлъё гэж ажиллаж байгаа. Гэхдээ өнөөдөртөө таны асууж байгаа асуулт агуулгын хүрээнд бол мэдээж хэрэг гадаадад бол их олон монголчууд унд байгаа. Энэ ажлыг бол бид өөрсдөө дотоод нөөцийн боломжийн хүрээнд бол татаа авах ажлыг бол сүүлийн одоо 4-5 сар зохион байгууллаа. Яг өнөөдрийн дүнгээр бол бид нар агарын болон одоо яг зохион байгуулалттай хяналттайгаар хийж байгаа татаа авалтын хүрээнд бол 14,000 гаруй иргэнээ татчихлаа. 5 сар хугацаанд сүүлийн. Тэгээ одоо 7 сарын татаа авалтыг 6 сарын татаа авалттай харьцуулах нь бол бид нар 54% нэмэгдсэн байлээ. Зөвхөн 7 сард бид нар агарын хөлгийн татаа авалтар 4,000 гаруй иргэнээ ингээд татаа авч байгаа. Гэх мэтлэнгийн. Ийм асуудлыг бол үе шаттай шийдэж байна л да. Гэхдээ бүгдийн хэрэгцээг бол бид нар хангаж дөнгөхгүй л байгаа. Гэхдээ татаа авалтын ажил маань өнөөдөр байгаа Монгол улсын нөхцөл байдлаас шалтгаална шүү дээ. Татаа авах тусгаарлах байрны маань хүрэлцээ хангамж ямар байгаа лээ. Дээр нь энэ коронавирус гэдэг нь халдвар төвчин чинь дэглэм сахих гэдэг зүйл. Корона халдвар төвчин гэдэг бол тоглоом биш л дээ. Зөв хоорондоо ярьж байгаа л энэ болох юм байна, энэ болохгүй юм байна, олоод ирэх чинь гэдэг юм асуудал ерөөсөө биш. Энэ өөрө шинжлэх ухаан, энэ өөрө мэрэгжлийн байгууллагын тавигдах шаардлагат. Энэ асуудлаас бас ихээхэн хамааралтай байж байгаа. За дээр нь энэ зохион байгуулалтын өөрийнхөө дотоод орныхоо нэг юм байгаа нөхцөл байдлыг бид нар тулгуурлаа. Гэхдээ сүүлийн үед бол улсын онцгой комисс шатар сайдын зүгээс бол татаа авалтаа нэмэгдүүлээч. Гадаадтай байгаа монголчууд манай бэрхшээл зовлон бол маш их байна гэдэг. Зөвхөн бид бүгдийнхээг бол энэ шуурхай штабын зүгээс гадаад гацсан монголчуудын ахуй амьдрал зовлон бэрхшээлийг ойлгохгүй байна. Удаашралтай байна, удаа аваад байна гэж тань асууж байгаа шигт бол нийтийн сүлжээгээр ихэл бичиж байгаа. Бодит амьдралын талаар тайлбарлаж хичээж байгаа боловч зарим талаараа бас туу тайлбарлаад байгаа болов уу гэдэг зүйл байна л та. Аль болох тайлбарлаж хичээхийг бид нар бодож байгаа. Гэхмчлэн шатраас арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж байгаа. Төлөвлөгөөтэй байгаа. 8 сарда бид нар 26.1% бүр нэмэгдүүлнэ. Та бодолтой 4200 орчим болгочоо тэрийг дахиад нэмэгдүүлэх гээд. Тэгвэл тэр гол асуудал бол ирсэн хойно энэ тэглэмээ сахих, энэ тусгаарлал байрандаа байх. За гол одоо барих том одоо бидний гол чиглэл бол энд үлд байгаа Монгол улсын нийт иргэдийн аюулгүй байдал гэдэг юм л хүмүүс чухал шүү дээ. Энэ одоо аюулгүй байдлаа бодолцсон энэ төр гэд нэгэсэндө нэмэх хасах туйлын одоо тумдын үзүүр төр л одоо бид нар ажил явуудаад байгаа. Тэр гадаадд гацсан иргэдийн асуудал бол үнэхээр бас амраггүй байгааг одоо гадаад явны консулын газрын удирдлагын хувьд бол мэдэрч одоо ойлгож одоо аль болох шийдэхээр энэ ажиллаж байгаа л та. Тэр цар тахал гэдэг бол сая тоглоом биш гэд хэлж байна. Энэ бол зөвхөн Монгол улс биш. Дэлхийд даяар одоо дэлхийн 216 улс бүс нутагт тархсан байгаа. Бид нар дотооддоо алдаагүй энэ 6 сар ингээд тисээд гэх юм уу амжилттай ингээд явж байгаа. Тэр энийгээ дагаад бас хүмүүс тайвширж байна. Назгаар чинь гэж хэлдэг те. Тэр нөгөө энэ цар тахал чинь дуусцсан, аюулгүй болцсон ч юм шиг нэг ийм ойлголт төрөөд ирчлээ л дээ. Тэгэхээр дэлхийн даяараа бол энэ цар тахал чи одоо нэмэгдэж байгаа хурд нь өдөрт нэмэгдэж байгаа тоо нь 2 дугаар давалгаа нэгэлсэн гэдэг. Ихсээд байгаа байхгүй юу? Одоо 15 сая гарцсан байна шүү дээ. Америкт ихэд л одоо өдөрт 60 70,000-аар нэмэж чинь гэдэг юм. Тэгэхээр энэ бодит аюул байсаар л байна. Оросын холбооны улсын нөхцөл байдал бас амргүй л байна.
хятад улс ялангуяа их газрын хувьд бол нэлээд хяналтанд автсан үнэн. Гэхдээ хоёр дахь тавлгаанаас бол одоо зөвхөн одоо хятад биш дэлхийд аваад айж байна. Японд одоо намжтсан байлсан чи одоо ингээд өдөр 600 нэмгдээд энийг одоо үндсэндээ хоёр дахь тавлгаа гэж үзэж байгаа шүү. Тэгээ ийм нөхцөл байдал байгаа. Тэгэхээр бид нар юмыг их хурдан мартдаг. Энэ өнөөдрийн хүртэлхэн 6 сарын хугацаанд хийсэн хийж байгаа энэ ажил чинь одоо Монгол улсын иргэдийн аюулгүй байдал, улс үндэстний аюулгүй байдал хамнас талбарт л юм ажил шүү дээ. Тэгэхээр нислэгүүд бол яг одоо 3 сарын 12-нд бүх нислэгүүд зогссон. Бүх хил хаагдсан. Энэ хугацаанд бол сая хэллээ. Одоо гадаадын 44 улсаас 14,370 хүнийг татаад авцсан байна. За, үүнээс авцсамаар бид 6,010 хүнийг одоо хойд урт хилээр авсан. Зөвхөн бид онгоц нисгээд байгаа биш. Энэ хугацаанд бол одоо маш олон зохион байгуулалтын газар дээр нь хийж байгаа. Тэр цаана маш олон мэрэгжлийн хүмүүс ажиллаж байгаа өндөр ачаалттай ингэж байгаа. Ерөөсөө л нэг л зорилготой шүү дээ. Монгол улсынхаа төлөө, аюулгүй байдлынхаа төлөө гэж. За, энийг хийх явцад яг таны хэлсэн энэ хүндрэл гадаад одоо ирж чадахгүй байгаа хүмүүс гацсан байгаа хүмүүс байгаа. 3 сард 3000 гаруй хүн элчин сайдын яамд төсөлтэй гаргаж ирсэн бол одоо энэ 10,000-аас буухаа болцсон. Нэмэгдээл юм гэсэн үг тийм. Нэмэгдэж байгаа юм байна. За, зуны өвлөлттэй холбоотой ч бас нэмэгдэж байгаа зүйл байна. Тэгээд Улсын Сургууль хэмжээс бол хамгийн анх бол 5 шалгуур тавьсан шүү дээ. Өвчтөе, өндөр настай, жирэмсэн, хөгжлийн бэрхшээлтэй гэдэг юм тийм. Энэ хүмүүсийг тэргүй элчин таваа гэж. Тэгэхээр бид өнөөдрийн хүртэлхийн татаа бол эдгээр иргэдийг тэргүй элчин тавьдаг. А гэхдээ амьдрал баян ингээд хэлж чинь усад иргэд бас одоо гомдч, бухимдж, шүүмжилж одоо бус хүмүүсний хүн биш юм уу гэдэгэл тий. Тэгэхээр бас гар хэрийн гачигдл санхүүгийн гачигдлэд маш олон зовлон байна. Тэгэхээр энэ хүмүүсийг бол би 6 дахь одоо категори гэдэг юм уу та тгийж үздэг. Тэгэхээр энэ хүмүүсээ ч гэсэн би 4 сараас эхлээд аваад ихэлсэн. Ингээл аваад явж чинь цааштай жаа эрчимжүүлж байгаа гэдээ ярьж байгаа. Үнэхээр эрчимжүүлж байгаа. 3-4 сард бид сартаа 1000 орчим хүн нэвтрүүлж авч исэн болвол 6 сард 2400 авчсан. Сая 54% нэмэгдлээ гэдэг 7 сар хэлж байна. 11 нислэгийг бид зарлсан байж байгаа. Эцсийн мөчид бүх одоо байр сав одоо юу гэдгийг тусгаарлах байр. Энэ боломжоо нэмээд 14 нислэг болголоо. Солонгос руу 3 нисэн гэжсэн бол 5 нисгэлээ гэдэг юм уу. Тэг хамгийн гол нь тэнд байгаа иргэдийн одоо бохимдлыг бол үнэхээр энэ онцгой хүмүүс гадаа тарилцсан юм. Бүгд мэдэрч байгаа. Энийг аль болох шийдэхээр ч удаан байх гэж шүү дээ. Одоо энэ хүсэл гаргацсан байгаа 100,000 үнийг та хэдийн тооцоогоор бүгдийг нь татаж авахд хэдийн сар шаардлагатай гэж бооч. За, аваад ирлээ гэхэд тэр байр хангамжтай нөгөө энэ шинжилгээний тэр бодис оруулж интер нь бол хангалттай байж чадж байгаа юм. Бэлэн нь одоо 100,000 үнийг ондоо багтаад аваад ирлээ гэж тооцвол. 8 сард бол бид 26.1% нэмэгдүүлэх юм урчсан тооцоо хийж байгаа. Шин шатар сайт бол өөрөө инженер хүн болохоор бас тийм аргачлал бодоод байгаа юм л да. За, бид нар одоо нэг сард одоо 14 татж байна. Тэгэхэд 7 хоногт хэдэн хувь татж байна гэдэг ч юм тооцоол хийж үзэж байгаа. Гэхдээ бид нар нэг зүйлийг баримтлахгүй төрөөсө болохгүй байна. Яг зөв 100,000 хүнийг ямар нэгэн байдлаар татж авчраад энэ тэнд одоо шингээгээр байршуулдаг юм гэж бодоход халдвар төвчин өсвөтийн маань 250. Энэ 250 орноос дээш ерөөсө гаргаж болохгүй. Энэ тэр үн баригдаад байгаа. Тэр орно ерөөсө баригдах ёстой. Гадаад улс орнд энэ өвчин тараад байгаа дийлэнх 80-90% нь эрүүл мэндийн байгууллагаас гадагш алддаг юм байна. Тэгэхээр өсвөтийн маань 250. 250 ороосоо дэс ачаал аваад гараад ирэх юм бол бид нар тэр олон нийтийн дунд алдчих магадлал туйлын өндөр болчиход байгаа. Тооцоол хийж үзэж байна. Одоо сүүлийн үед л бид эдээ хийчих тооцоол бол зарим улс орноос ирж байгаа агарын тээврийн юм дотор бол илэрлцэн байхгүй шүү дээ. 2-3 нислэгч одоо зүгээр гараад ирж байгаа. А энэ тохиолдолд бид нар одоо аль болох тэр улсаас татаах ажиллагаанда бодъё. Аль эрсдэлтэй бүс вэ нэгдэр гэдэг энэ тооцоолыг ба шинжлэх ухааны үндэслэл талаас нь бодолцож үзэж байгаа. Гэхдээ хамгийн түрүүнд бодох юм бол энд байгаа 3 сая хүний аюулгүй байдал. Тэр 250 ороос илүү гарч ирэх болохгүй. Өөр газар очих юм бол энэ халдвар төвчин гэдэг өөрөө тоглоом биш юм байна. Эрүүл мэндийн салбарын хамтаа өсвөдтэйг мэрэгжлийн алтын байгууллагатайгаа бид нар олон сар хамтарч ажиллаж асууж байна шүү дээ. Та одоо бид хэд бодоод үзье. Тэр хамгаалах хувцастай 10 цагаар зогсчиход эхлээд орохдоо хувцас өмсөлт бол хэлбэр байгаа. Өмсөлтөө бол хэлбэр биш шүү дээ. Гадна талс ногоон бүсээс орж. Тэгээд улаан бүс дотор 10 цаг ажиллаж гарч ирээд тэр хувцаа тайлна гэдэг нь маш өндөр
одоо сонс сэрэмжийг шаарддаг. Тэрийг одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас чи анхааруулдаг. Тэр үед хүн их алдаа гаргадаг юм байна. Тэрнээс улаа гаргадаг юм байна. Юмгийг ажтуу ингэ толгойд өргөчихө гэртээ хараад тэрнийг чаа шалдварлан гэдэг ч юм уу. Ийм зүйлийг маш их анхааруулж байгаа. Хоёрдугаарт нь бид нарын бас нэг хүчин хязгаарлагдаж байгаа зүйл нь тусгаарлах байр толболтой. Энэ тусгаарлах байр толболтой зүйлийг ярил бидний цаг хугацаач маш их орно. Ямар их хүндрэл бэрхшээл гэдгийг одоо ямар ямарын сонгочод байгаа, ямар арга тактикаар үзээд байгаа, тэрний ха дараа 9 он ямар хүндрэлүүд гардгийг, одоо ямар нь хөвсчээд байгаа, ямар шинээр байж байгаа, тэр хоол зохион байгуулалт энэ төр олон асуудал энэний цатал явагддаг л да. Манай олон нийт юу хараад байна вэ гэхээр онгоц зэрдэг. Тэгээ телевизээр гаргаж байгаа нэг хаал гарн буугаал нэг юугаар орол автуусан суугаал ингээд явчихад байгаа шүү дээ. За ингээд л одоо шуурхах штаа гэн ажил хийчихэд байгаа юм байна гэж бодоод байгаа шүү. Гэтэл энэ нэрээс өвгүй маш эртнээс ингээд ажиллахны баг дараа төлөвлөл хүм болгоно зоогол тэр автуусан дотор аваад явж байгаа автуусын жолооч хүртэл халдран гол хөцөр өмсөн шүү дээ. Тэгэл хаана авчих юм тэрэн дотор хитэн юмч ажиллах шин юмч байгаа бол тэрийг яаж сургаж бэлдэх юм хэн хичээд энэ заах онцгоос юм уурхын гадна талдаа цагдааны ажиллах нөгөө хоол ягч тоогооч хэн байх юм хоол нь ямар порц морцтой байх юм одоо Тойокийн ингээд буудлах 250 м газраас бид нар цэцэрлэгээс хоол зөөж байгаа хөөхгүй. Тэгэхэд энэ удаа төрийн цэргийн байгууллагад бүгдийг хуваарлаад өгчихсөн. Одоо шүүхэн шидр гүсэрхээ газар тоогоч нь гарчихсан ажиллаж байгаа. Тэгэл нөгөөдөл чи дөнгөж ихний удаа дээрнгүүтэл ямар одоо зохион байгуулалттай үед жоох анхаарахмаар чим асуудлыг үүсгэе ямар бүхэнтэлт төрдгийг тэгээ яванда яаж хэвшдгийг ирсэн хүмүүс маань одоо хэдэн цагийн дотор ямар бүхэнтэлттэй байдгийг тэрний дараа яа тайван болдгийг ямар асуудлууд байдгийг энэ төрөл энэ бүгд ингээд яваад идэг. Татаа уулдаас гадна дээр нь энэ олон улсын ачаа тээвэр мээвэр гэл энэ шат тавта хамралтай ажлууд байна шүү дээ. Эдийн засгийн яаж одоо айтайхан доктортой байлгаад аваад явчих хоол унсаар яаж чангах уу хэл гайлаар яаж нэвтрүүлж оруулж ирэх ингээл тэгж нөгөө талд нь байж энд одоо нүүрс тээвэр мээвэрлэлтэй холбоотой ингээл машин техник барь хоёр кабинда суулгах хоёр жолооч гарч болохгүй тэгтэл цаатал барилгын материал ажичихсан машин байж байгаа тэрийг яаж оруулж ирэх энэ төргээд энийг яриад явж мэрэгжлийн хяналт мэлтүүд холбоотой тэгэл дотоод аюулгүй байдаг энэ төргээд маш олон ажлууд энэний цаталт ундарч идэг л та энэ бүгдийг тооцоолж энэ хамгийн нэн төрөнд тавьж байгаа асуудал аюулгүй байдал гэдэг юм ийм бид нар тавиад байгаа. Тэр 250 орыг нэмэгдүүлэх боломж байхгүй мó 500 мянга болох боломж. Бидний хувьд бол тактик юм байгаа. Одоо ингээд бид нар ингээд нэг хэсэг дотор юм хоолоо дотор өвчнөө барьчаад байна шүү дээ. Имжилж байгаа. Хэрэг зөв юм яаж өгөх вэ? Бусад одоо мэрэгжлийн байгууллагач гэсэн анхааруулдаг. Энэ олон нийтийн дунд алдах эрсдэл өндөр байна шүү гэдэг. Тэгээд байна шүү дээ. Хэрэг зөв олон нийтийн дунд алдаад ирэх юм бол одоо бусад эрүүл мэндийн ямар салбаруудаа ямар хүн хүчтэй ажиллах, ямар эмнэлгүүдэд дийлэх үү, хаана очиж байрлах уу? Хүсүү дотор одоо та ветер энийг өөрөнд бид хэдийн нэг нэг өөрөнд байгаа шиг эмжилж чадахгүйгээр одоо бид хатгатал юм болно шүү дээ. Тэр үед ямар ямар эмгэлгүүдгээ дэлгэх үү гэдэг. Энэ бол одоо А төлөвлөгөөс Б төлөвлөгөөн шилж бидний дараагийн хувилбар. Тэрэндээ бид юм тооцдог байхгүй. Та бөөрний эмч, дотрын эмч, зүрхний эмч байлаа гэхэд халдварт нь шал өөрөө. Тэр бөөрний эмч чинь тэр хувц зэрэглэх юмс өмсөхгүй шүү дээ энэ ажил дээр. А халдвартын юм бол өдөр тутам тэрийг хийдэг учраас тэрийг өмсөж чадаж байгаа. Тэг ингээ гараад ирэх юм бол тэр эрсдэл нь асар өндөр болоод ирэх ийм л аюул цанд байгаад байхгүй. Нэг усанд аюул гэдэг нь хор хөнөлттэй зүйлийг хэлээд байж тэр нь ковид гэж бодъё заая. Тэгэхдээ ковидтэй тэмцэх арга ажил нэгдэл төр болох гадаадд байгаа иргэд маань нэг энэ дугуй дотор энд байгаа нэг хэсэг маань Монгол улсад байгаа иргэд байна шүү дээ. Тэгэхээр энэ аюулыг ямар төвшөнд барих уу, хааш нь алдахгүй байх уу гэдэг нь бидний хувьд маш том тийм одоо стратеги чиглэл болчиход байгаа байхгүй. Тэр аюул гадна тийшээ тараад халдаад ирэхэд за яг өнөөдөртөө гадаад байгаа иргэдийн амьдрал ах уу тэр бүх зовлон бэрхшээлийг бид энэ гадаад иргэний ам консулын штабын бүгд ойлгож байгаа. Тэгээд аль болох л одоо татаж ирэх гээд. За тэгтээ энэ 5-6 сарын хугацаанд бид нэг зүйлийг их ойлгож байгаа шүү дээ. Монгол хүнийхээ зам байдалтай холбоотой энэ их тийм өөрчлөлт холбоотой аливаа асуудлыг хэрэгулуурал дайр дурамчлал бид шийдэж чадахгүй шүү дээ. Тэр гарцыг ямар арга замаар яг ямар нөөц байгаа гэдэг бүх юм төлөвлөж байгаа хэрэг. Тэрэн дээр тулаад олон нийтэд тараад ирсэн үед мэрэгжлийн байгууллага юу боддгоо гэхээр ямар илүү хор хөнөл дарамт ачаал бий болох уу гэдэг юм тэрийг шүү дээ нүдэн ханджаад ухаан санаанд оржил тооцож боддгийг яг юу болох уу гэдэг гих мичлэнгийн энэ бүгдийг бодож энэ хариу арга хэмжээ энэ хязгаар дотроо өөрөө нөөцөн дотор ямар нөөцөө хадгалаад байж хүү ямар нөөцийг тэр үед нь гаргаж ирэх үү яаж ажиллах уу уугна юу их үү гэдгийг бодоод байгаа юм л да. Тэгээ тэрийг л бид нэр ярих хэрэгтэй байх даа. За манай хоёр залуу сонсоо төр засаг одоо ийм их ажил хийж байгаа юм байна. Бас нөгөө талд ийм хязгаарлалтууд байгаа юм байна. Энэ дээр бас хүний эрх талаас яг гадаадад яг манай эхлэлч өөрөө бас карантинд байж байгаа. Тэгэхээр та хоёр бас өөрийнхөө үзэл бодол яг илэрхийлээч. Яг нөгөө хүний эрх талаас ярихын тулд яг нөгөө хязгаарлалтын хувь ёсны дагуу байсан уу? Яг хязгаарлалтаа зөв зөвхөстэй хийж чадсан уу гэдгээс нь харах нэг өнцөг байгаа. Аа хоёрт нь болохоор нөгөө төр энэ тэр үүнд үүрэг хүлээж
эрхийг идэвхжүүлэхийн тулд ямар арга хэмжээнд авсан бэ гэдэг. Би нөгөө таны тэмдэглэлийг санаж байна л да. Яг орон байрны хувьд ямар байсан, ус ариун цэврийн байгууллагын ямар байсан, хоол гих мэтчлээ. Тэгэхээр энэ цаана бол нөгөө төр ямар ч тохиолдолд идэвхжүүлэхээс татгалцахгүй их гэдэг нэг ойлголт байна. Тэр нь онц байдал зарласан ч бай, дайн сам үүссэн ч бай, эсвэл өнөөдрийн цартхлын хэмжээнд байсан ч бай. Би энэ эрхүүдийг идэвхжүүлэхгүй гэж хэзээ ч татгалзаж болохгүй эрхүүд гэсэн ойлголт байна. Тэгэхээр тэр нь болохоор нөгөө амьд явах эрх, эрүүдэн шүүхээс ангид байх, хүндлэг хэрцгийг бус харьцахаас хамгаалуулах гэд яг харах юм бол яг таны тэмдэглэл дээрээ дурдж исэн асуудлууд бол нийгмийн эдийн засгийн эрх рүү ороо очиж байгаа. Ямар ч тохиолдолд үндэн цэвэр устай байх. За тэгээд ус ариун цэврийн байгууллагаар хангагдах гэд тэгээ хоол гэдэг юм бол хоол нь өөрөө зохистой шинтэжээлтэй байх. Тэгээ тухайн хүний бие махбодын хэрэгцээг нь хангах хүч байх энэгээд задраад явна л да. Яг тэрэн дээр бол яг таны тэмдэглэлээс ч харсан тэр Facebook дээр хүмүүсийн оруулж байгааг харсан ч тэр яг давхар хяналт шаарлагтай юм байна. Энэ дээр бас яг төрийн зүгээс яг хөлөөрөнд орцсон гэдэг юм уу карантинд байгаа хүмүүстэй яг ямар үйлчлэг үзүүлж байна гэдгийг анхаарах нь чухал юм байна гэдэг нэг санаа байна. А дараа нь яригдчих байгаа зүйл юу юм бэ гэхээр захирлын яран дээр цохос дуртад өнгөрсөн. Яг хилэн чандад байгаа монголчуудыг яаж дэмжих вэ гэдэг асуулт гарч байгаа. Тэгэхээр нөгөө өөрийн нутаг дэвсгэрийн гадна байгаа хүмүүст нийгмийн эдийн засгийн эрхийг нэвтрүүлэхийн тулд яах вэ гэдэг. Би буруу санааг бол Туркийн нутаг дэвсгэртэй байгаа зарим иргэдэд нөгөө мөнгөнд итгэмж өгсөн гэдэг гэдэг маань болохоор яг нөгөө хилэн чандад байгаа монголчуудынхаа нийгмийн эдийн засгийн эрхийг нэвтрүүлэхийн тулд төр бас тийм алхам хийж байгаа гэж харж болж байгаа. Тэгэхээр яг үнэхээр тэр 25% ингээ өсгөөд нислэгийнхаа судлыг нэмээд хүмүүс авчрах хүртэл тэр хүмүүс чинь тэнцээ одоо төрөлбөрийн асуудлаа нүртулж байгаа. Тэрэн дээр нь бас дэмжлэг үзүүлэх гээд нөгөө дотроо бид нар яаж эрхийг эдвэлхэн зэрэгцээгээр бас хилэн чандад байгаа хүмүүсийг их анхаарах гэдэг асуулт гарч ич. Яг иргэдийн хувьд яг одоо юу гэдгийг бухимдаад байгаа гол зүйл бол ил тод байдалтай холбоотой гэж харж болж байгаа. Тэгэхээр яг юу юм гэхээр яг юу болоод байгааг мэдэхгүй. Тэгээд мэдээлэл авах гэхээр тэр мэдээллийг нөгөө ханаас авах мэдэхгүй. Одоо жишээлбэл онцгой байдлын ерхий газрын сайт руу ороод хурлын тэмдэглэл дээр нь ямар асуудал хилцээд юу шийдэж байгааг нь бол тэр болгон үзэж хараагүй байх жишээтэй. Эсвэл онцгой байдлын ерхий газрын сайт руу ороод тэрийг үзэхээ мэдэхгүй байх гэдэг юм уу. Тэгэхээр яг энийг нь илүү иргэдэд ойлгомжтой байдлаар юу болж байгааг таниулах асуудал ярьж байгаа. Тэгээд би буруу санааг бол нөгөө хамгийн анхны нислэгийн зорчигч нарын нисэн чагсалтыг чинь нөгөө регистрийн дугаартай нь олон нийтийн хүртэл болгоцсон тийм. Тэгсэн сайтуудаар арсан тийм. Сайтуудаар арсан. Тэгэхээр тэр одоо өөрөө хэл оновчтой байсан бэ? Яг ил тод байлах гэдгийг яг яаж харах вэ тийм? Мэдээлэл нь яаж түгэх вэ гэдгийг бас хаана анхаарах асуудал бол байна. Бид нар яг ийм юм хийจีน. Нөгөө сая бол би 250 ортой гэдэг нь саялт сонсож байгаа тийм. Хэдийгээр нөгөө мэдээлэл ингээд бас тийм. Тэгэхээр яг одоо юу гэдэг юм манай ингээд эрүүл мэндийн байгууллагын ингээд бүх оройг тооллоо гэж бодоход одоо юу гэдэг юм нэг 5800 орой гэж бодъё л төсөөлье тийм. Тэгээд шинээр эмнэлэг 1800 ортой эрүүл мэндийн төвний 250 ортой гэж зөв үндсэндээ үндэсний хэмжээнд 7000 ортой гэж бодъё. Тэгэхээр чин тэр 7000 ор хэрэв дотроо бид нэр халдвар тархлаа гэж бодох юм бол яг манай эрүүл мэндийн тогтолцоо даах уу гэдэг бол өөрөө дараагийн асуулт. Тэгэхээр яг нөгөө энэ уурчсан сэргийлэх арга хэмжээ маань яг хязгаарлалт нь хэр оновчтой байгаа вэ гэдгийг бас нөгөө эрүүл мэндийн тогтолцоотой харах. Тэгээ бүр цаашлах юм бол яг нөгөө нэг хүнд ногдож байгаа юм шимтлэгийн ажилтан тэгээ эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулалт хийжсэн төсөв хуваарлалт энэ төргээд зүйлсүүдийг ярьж болно. Яг нь иргэдийн шаардлагаар онцгой байдлын ерхий газар нөгөө хэдэн дүргийн хандив авсан хэдийн хэмжээний мөнгө цугларсан энтриг бол сайт руугаа тавьж байгаа юм байна лээ. Зүй нь бол тэрийг одоо юу гэдэг нь хэдэн сарын дараа биш. Яг анханаас нь л ингээд иргэдээс юм хандив авлаа гэдээ эхлээд явах нь чухал юм байна. Ер нь нөгөө 2008 оны 7 сарын 1-нд онцгой байдал зарсан ч тэр одоо ингээд цар тахлын нөхцөл байдал байгаа ч тэр бидний ингээд харах зүйл юу юм гэхээр яг төр үргээ үүсгэж чадж байгаа юм. Үр дүлөтэй удирдах чадж байгаа юм. Засаглал маань өөрөө яг яаж ажиллаж байгаа вэ? Ил тод мэдээллээр хангах. Тэгээ нөгөө иргэдэд тохирсон сувгаар ойлгомжтой байдлаар түгэх гэдэг маань чухал юм байна гэдэг бас энэ чинээс харагдаж байна л да. Гадаадд гацсан монголчууд төдийгүй нөгөө нааша хилээд аваад ороод ирсэн хүмүүст ингээ хайрцсан гот юу яригдаж байна вэ гэхээр ингээ та нар орж ирсэн чинь зол. Тийм одоо ингээ тэр халдвартай байна халдваргүй байна хамаагүй та нар ингээ Монголдо ирснийгээл их юмд бод а тэр нөхцөл нөхдөл байдал мэдэл бол болохгүй бол бүсэж чангал шүлсээ залэг гэсэн харьцаа байна гэж хэлээд байгаа юм л да. Тэгэхээр энэ маань өөрөө бас хэр оновчтой вэ? Ягаад гэвэл энэ чинь нөгөө
өдөртөмж өглөө, заавар өглөө, журам өглөө гэсэн ч гэсэн яг нэг тэр чинь гардаж хэрэгжүүлэх гэдэг чинь өөрөө бас их анхаарах шаардлагатай болж байна гэсэн үг л дээ. Тэгэхээр миний хэлэх гэдэг санаа юу юм гэхээр зөвхөн төрийн байгууллага гэлтгүүгээр иргэд хүртэл тий яг заавар дүрм журмыг даах. Тэгээд үнэхээр нөгөө онц байдал биш хэдий ч энэ чинь нөгөө цар тахлын аюул гэдгээрээ бас тооцох асуудал яригдаж байгаа. Нөгөө талдаа нэг том салбар юу юм бэ гэхлээр хувьшлийн оролцоо бас чухал. Тэгэхээр нөгөө иргэд ингээд дуу болгоо илэрхийлдэг, төрийн зүгээс биднэрт ийм нөөц байна гэдэг. Тэгэхэд төрд байхгүй нөөцийг төрд байхгүй чадахыг нөхөх боломжтой нэг салбар бол хувьшлийн яг байна. Би сэний ярин дээр бас анхаарал хандуулах хэлмээр байна л да. Тэр заа одоо хүрээд ирсэн зол одоо энэс илүү яах вэ гэдэг хандчих шиг тийм юм байна гэж бодоод байгаа шүү. Гэхдээ энэ бол 100 байхгүй шүү. Би бүр аль бие сар хэлээ. Ямар ч хэсэг шуурхайштай байгуулагд 5 сар болж байгаа. Энэ орон шуурхайштад ахалж байгаа хүний хөвдөч тэр энэ шуурхайштад ажиллаж байгаа хүмүүсийн хөвдөч тэр доош шатанд ээж ажлуудын хөвдөч тэр хэлгээд. Ягаад гэвэл одоо би бол одоо тангар өгсөн цэргийн албаагч. Хин нэг хүний одоо тийм захиалга гарч гэдэг юм хамгаалах байдлаар хэлж болохгүй шүү дээ. Ягаад гэвэл үндэсний аюулгүй байдлаа толбод асуудлыг тэр сууж байгаа хүний хөвд бодитор нь хэлнэ. Ямар ч гадаадаас ирсэн монгол хүний бид нар энэ одоо аригчм хүрээдэр л одоо болгон шүүгчрөөс ханддаг. Саяхан иргэний онцгой хүмүүсээс өмнө бүр одоо миний бие иргэний хөдөлгөөний хүмүүст дуулцсан. Бүр одоо энэ сууж байгаа манай нэмтэйгийн хамт ажилтдаг тэр төлөөлөл нь тэр Ганбатар гэд бас энэ хүмүүст дуулцсан. Бид нар нууж хаагаад их юм ерөөс юу ч байхгүй. Би тэр үтгэл одоо ороод энд ирч гэсэн 100,000 хүмүүсийн өргөдлөд энд ингээд тавцлаад байж гэнэ. Аль өргөдөл 30-40 одоо ирч чаддаг юм бай, аль нь програм борчод байгаа юм бай. Бүгдийг нь үзэж болно. Тэр үтгэл сүүлийн үед шуургаштай бас бол менежментийн хувьд бол зарим зүйл дээр бид нар өөрчлөлт оруулж байгаа. Тухайлбал шүү дээ 20-ний 7 сарын 20-ноос эхлээд ирж байгаа нислэг болгон дээр 20 бол солонгосын нислэг. Бүгдийг нь одоо консулын газараа гадаад хэргийн ямар дамжуулаад шинэ гадаад хэргийн сайд ч гэсэн бас тийм тодорхой чиглэл өгсөн. Бүх хүмүүсийн нэрийг жагсаалтын нийлүүлгээр тавьчихаа хамаагүй. Ахны төдөө өөрөвшөлт тэрийг юунд дээр өөрөлдөлтөө тэндээ. Тэгээд он сараар өдрөөрөө байж штэ. Тэгээд дараалдар бол хин бед 1 2 3 гэдээ ил тавьчих. Тэгээд одоо онгоц маань 250 судалтай 160 судалтай тэрүүр ингээд тастаад явуул шууд ингээд. Ямар нэгэн байдлаар ингэхгүй ээлд болох. 20-ний онгоцоос эхэлчихлээ. Японы онгоц ингээд эхэлчихлээ. 28-ны Солонгос одоо бүр яг өчтөрхөн бид нар тэрж байгаа нэлчин сайд юмнаас ингэж ахсаалтар ирлээ шүү. Ингээд тастаад ирлээ шүү гэдгийг үзүүлж байгаа. За ингэж ээл болгочихсон. Менежментийн хувьд хоёрдугаарт бас амьдрал дээр их сонин зүйл их тохиолддог юм байна. Бид одоо 260 хүний ингэж ээл болгочих авахгүй чэдэл тухайн улс оронд ямар нэгэн байдал хууль дүрмийн зөрчичөөд засгийн газар энэ хүмүүс ав гэдэг шаардлага тавьж байгаа хүмүүс ороод ирдэг. Гэтэл 10 20 гэдэг юм 50 гэдэг бид нар солонгосоос маш олон удаа авсан шүү дээ. Тэр хүмүүс маань орж ирэхлээр нөгөө часалтанд байсан хүмүүс хаашлаа. Бид хоштой мэт дээ. Садуулгч юм. Садуулгч. Тэмүүд нөгөөд ч бохонд нь шүү дээ. Ягаад ингэ дурдуур очив гээд. Гэтэл одоо 450 төр бүртгэлтэй байсан нэг одоо хүн бай гэж бодоход хор тавдард орчихсон. Бид нар төр чинь өвчнийхөө одоо эмнэлгэд орсон маш олон төрлийн зураг ирдэг шүү дээ. Жишээ нь Хөхотод нэг эрэгтэй хүн бүр ингэ булчинг бол бүгд ингэ задарчихсан. Аимшигт архын аргагүй зураг гэсэн. Би өөрөө үзээд энэ Монгол хүн ингэж хэвтэж байна. Энийг авахгүй байх гэхдээ шууд шийдвэр гаргаад замын үди юунд ирээн дээр авчир. Бүр ганцхан ингэ татаж авчир. Замын үдээс авчир цэргийн төвлөлтөд хүртэл оруулаад ичих байхгүй. Тэрэн шиг юм өвчтөн ус дундуур гинт гараад ирэх. Тэгэнгүүт тэр хүний чинь одоо зайлшгүй тэр одоо чагсаасан ч гэсэн ганцны хүмүүсийг оруулж ирээд авах. Ийм амьдрал дээр их гардгийн байна. Тэр чинь яг шуургачтай бүгдэн тэр чинь уулаар хайлал одоо 80-д тиймээ ярьчих 50-д тэ хүмүүс манад илгээ солилцоод байна. Уугнаа чи амьд нь уулзуулаад өгөөч гэхэл нэг зургийг барьчихсан орон дээр хэвчихсэн зург ороод ирэхэд бид нар амьдралын шалгалт зарим нэг үед бол ийм өөрчлөлтөд ордог юм. Гэх мэтлэн нэг. Тэгэхээр мэдээл нээлттэй болчихсан. Өнөө одоо саяхан хүртэл гадаад гацсан эмгтээчүүдээс нэг эмгтээ ирээд шуургачтад ирсэн. Би бод сонгож байгаа хүмүүстэй танилцууллаа. Бид нар юугаар туслах уу гэж байна. Зохион байгуулалтын хувьд та санаа зовлтгүй. Гагцгүй бид нар өнөөдөр юунд хязгаарлагдж байгаа нь тусгаарлах байрныхаа тоо хэмжээнд хязгаарлагдж байна. Та боломж өгөөл. Бид бүрэн хэмжээгээр бүр даацын тултал нь одоо сонголтуудаа хийж гисэн. Олон удаа уулзсан, ярилцсан гэдээ ажил цаана яваад байхгүй. Хамаг уулзч болно гэд. Тэр тусгаарлах байрны дотор байгаа хоолны асуудал дээр хүртэл янз бүр асуудал гардаг юм аа. Бид ихэнх зүйл сурж байгаа. Ирсэн дараад хүн хідэн цагийн дотор жоохон бухимдалтай байгаа. Үйл ажиллагаа яагаад жигдрээд явчихдгүй энэ гэвэл бид нь таач гэсэн ирээд одоо яаж ирснийг хүртэл мэднэ. Тийм учраас ирээд ямар юм нэг тэмдэглэл уншижсэн нь. Ямар юм нэгтгэл хүртэл анзаарна. Тэр чинь одоо мэнжилт болоод байна шүү дээ. За тэр үед нь тийгээ байж, тэр үед нь ингээ болдго юм аа энэ гэд гих мичлэн. Тэгээ сүулдэ урт хоолны амтлагыг хүртэл шуурхаж та бас хүмүүс томилцоод ингээ төвөрлөөд
тэр байрнууд дээр очиод хоолны хамтлагыг хинт хийгээд те хоол нь хүрч яах нүгүү юу энэ төр гэл тэгэл одоо нөгөө хүний эрхлэмд солонгост байсан чи би насаараа солонгост байлаа чи ягаад цагаан бодот хоол гэж ухтаад байгаа юм бэ юу цагаан бодоо эцсээр гад хандчлаа гэл тэгэх хүртэл юм болонгот бид нар юу бодож яах вэ гэхээр за хэрвээ монгол хүмүүс хөрээд ирж байгаа юм чи монгол хүн юунд дуртай лээ гуралтай шөлн дуртай шүү дээ за ийм хоолыг бүгд тэрэ бэлтгэх нь хэцүү юм байна тактик үүд гэ бодож ятл нөгөө онгоц чинь цагтаа ирэхгүй ирээд уудна хэдэн цаг болоод нөгөө юунаасаа гарна тэгээд одоо ямар цаг хугацаа тоочж байгаа нөгөө лавшаага одоо тийм лаглаасан болгочихгоогоор байлах уу энэ төр гэд энэ ерөөсө тэр чигээр амдрал ийм юмыг хүрт бид нэг тооцоолж бодож явд. Тэгэхээр нэг зүйлийг одоо би ширээ тойроо суучих та бүхэн дээлхэд хэзээш нэгч монгол хүнийг чи монголд хүрээд ирлээ. Бидний шаардлагыг тавьж ажиллах гэж ерөөсөө хэлээгүй шүү. Бид нэрс аль болох шуургаачтай дотор гадагшаа ярихгүйгээр зохицуулах гал ингээл өстой учрыг болох гол өөрөө телевизэр халуугаар галзуурлаа гэж утсдсан гоот нь за тэр өөрөө яриад өгөөчтэй зохицуулаад өгөөчтэй гэж тэм тим болтой энэ юм ингээл тэгтээ нэг юм байгаа. Би одоо шулуух хэлчихэ. Энэ ирсэн хүмүүс бол бүгд автгаад тийм биш шүү. Маш ухамсартай хүмүүс. Маш олон хүмүүс талгаар идэрхэлс. Нэг буудалд нэг юм уу нэмэх нэг. Нэг иймэрхүү байдаг. Тэгээд одоо нэг жоохон ингээд бусдыг ингээд уриалаад ингээд ингээд буруу тийш нь ячих гээд. Тэгэхээр чи одоо бид нэг юм үзэж шít. Ийм нүн бас байгаа шүү. Зөвлөл дээр та бүхэн маань яг юм ижилхэн жигдхэн мэдээлэлтэй байж чадчих байгаа юу? Эсвэл бас сая болроо жишээ нь тэр 250 орны юг анх удаа сонсч байгаа гэж шүү дээ. Тэр шиг ингээ бас мэдээллийн зөрүү ялгаа байна уу? Та хэд толгомдоод байгаа? Яг хэл хаатаа 3 сараас хойш хилээж амдах монголчуудын зөвлөлөөс бас яг Усны онцгой комиссаас бид нэрээ уулзах хүсэл тавьсан л да. Хоёр удаа яг би ч бас өөрө карантин гэж авдаг ирсэн. Миний мэдгээр бол хоёр удаа хүсэл тавьсан байгаа. Ямар нэгэн хариу аваагүй. Тэгээд өчигдөр иргэний онцгой комисс гээд Улсын хурлын гишүүн Одон Туяагийн ахлсан одоо ийм байгууллага сая одоо төрөө 7 хоногоос байгуулагдаад тэгээд үйл ажиллагаа явуулаад эхэлж байгаа. Тэгээд өчигдөр бас Улсын онцгой комисстаа уулзсан байлээ. Яг нь ер нь бол гадаадд гацсан байгаа монголчуудын асуудлын талаар ярьж байгаа болохоор хэн уулзж байгаа нь бол хамаагүй одоо. Гэхдээ бид нар бол зөвлөлөөс бол биднэрт одоо 3 сараас хойш бол маш олон хүмүүс хандж байгаа. Ингээд Улсын онцгой комисстаа холбогдож чадахгүй байх. Бид нэр энд одоо ингээд нэрээ оруулсан байсан чинь урдуур хүмүүс орчлоо. Магадгүй одоо таны хэлснээр ингээд үйл ойлголцол юм уу эсвэл одоо нөгөө гинти одоо нөхцөл байдлаас үүсээд тоо өдөр нь одоо өөрчлөгдөх юмнууд гарсан байх л та. Гэхдээ одоо нэг л асуудал байгаад байгаа шүү дээ. Бүтэн одоо 3 сараас хойш хил хаагдаад ингээд 4-5 сар болчлоо. Ямар удаан одоо энэ иргэдээ яг хизээ авах юм бэ гэдэг нэгцэн юм төлөлгөө байхгүй нь. Энэ хүмүүс ч одоо бүр ингээд туйлдж байгаа байхгүй. Жишээ нь Унгарт бол 78 оюутан Унгарын засгийн газрын тэтгэлгээр очсон. Засгийн газрын тэтгэлэг нь дууссан. За тэгээд тэр оюутнуудыг шууд дотор барьнас нь хөөгд гаргачих. Бид нэр засгийн газрын одоо нөгөө гэрээгээр байгуулсан үүргээ хийцээ. Та нар одоо ингээд буцнуу яа нү гэ өөрсдөө. Тэгээд бид нэр одоо ус маань ингээд оруулахгүй байна. А бид нэрийг одоо дахиад ингээд нэтгэлгээ сунгаж өгөөч ээ гэж ясан чинь үгүй гэдэг хариу өгсөн байгаа. Өнөөдөр 78 Монгол одоо Монгол усын боловсруучийн ирээдүйн ус хөвгтүүд тэнцээ ингээд гудамжинд байгаа байхгүй. Гудамжинд байгаа чилж болно. Өөрсдөө яг боломжтой байд наав ээжээсээ Монголоос төв мөнгө дүүргээ хагаад байр төрөлсөн төрөсж байгаа. А бүр боломжгүй нь бол тэнцээний одоо айлуудын хараа ингээд явж байгаа. За тэгээд тэднэрээс сонсоход болохоор а одоо энэ вирусээс болоод орон болгонд одоо ажилгүйтл үсэж байгаа. Тэгэхээр улс орны авж байгаа арга хэмжээ нь ямар байна гэхээр өөрсдийнхөө иргэдийг төрүүлээд ажлын байраар хангах гэсэн бодлоготой байгаа учраас тэр хүмүүстэд одоо нэг ажил их боломж байхгүй. Энэ зөвхөн Унгарын жишээ. Тэгвэл ингээд Европ даяар сурж байгаа. За Оросоос бол нэлээд оюутнууд бол ирсэн юм гэж ойлгосон. Америкт бол байгаа. Ингээд Австральд байна. Канадад байна. Ингээд маш олон орнд маш олон залуучууд ингээд гудамжинд гараад ингээд явж байгаа. За хугацаа өнгөрөх тусам энэ хүмүүс илүү их туйлдж байгаа байхгүй. Одоо энэ чинь болохоор нэг ингэдэг нэг юунаас 50,000 төгрөг карантины мөнгөд авсан байна тий. 50 төгсөн байна. Гэтэл яагаад эндээ ингэдэг хурдан хурдан маневр хийгээд арай өндөр одоо энэ энийгээр дүрмжүүлч таахгүй хоосон байгаа энэ дуудлуудыг магадгүй үнийн жоохон наан цан болгочвол өнөөдөр тэнд хүмүүс өдөр болгон зарж байгаа мөнгөө Монголтаа ирээд зарах боломж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар юу гэж хараад байна гэхээр өнөөдөр ч гэсэн бид нар ингээд иргэдийн төлөөллөлтөд ингээд ян зүрийн группүүд үүсгэсэн ингээд ярьж байгаа. Тэнгүүд удаан байна, хүн суртал ихтэй байна, мэдээлэл нь тодорхой биш байна. За сайхнаас л одоо магадгүй нэг шин сайд томилогдоод шин юу гараад одоо чин чиглэмж гарч шít хүмүүсийнх нь эргээлт тод гараач ээ
өглөө болгон 11 цагаас нөгөө эрүүл мэндийн одоо байдлын нэг юм юу явуулдığım билээ шүү дээ тий. Би бас одоо ирээд ингэ мэдэж байгаа. Тэрэн дээр ягаад гадаадд байгаа монголчуудаа бас дуртаг байгаа. Гадаадад нийт хүсэл төгцсөн байгаа жишээ нь 15 мянган иргэн байна. Тэднээс бид нэр энэ сар тэт тэтиг татгаар ингэж ян тэдний эмчилгээ яаж ян тэдний яаж ян ирээдүйд одоо бид нэг 3-4 сарын дараа эдгээр хүмүүсээ ингэ татаж дуусгахнаа. Тэгэхээр юу гэж харж ингэхээр би одоо өөрөө инэтгэлт гацсан байсан. Энэтхэд болохоор бид нэр одоо тэнцээ ингээд зохион байгуулалтад ороод нэгдсэн зохион байгуулалтад ороод тэгээд ингээд хэвлэл мэдээлэл рүү айгүй тийм хүчтэй хандаж эхэлсэн байхгүй ингээд за энд хэцүү байна ААЦ хүмүүсийг хараад одоо ялгарлан гадуурхах корона гэж ойрлох чулуу шидэх те за тэгээд одоо өөртөө хоол хүнсээ авахд бол боломжгүй яг ингээд нэг өрөөнд одоо миний хувьд бол ингээд 60 хоног хөл хорионд орчиход ирж байгаа байхгүй тэгэхээр ийм юмнууд байна гэх хэвлэл мэдээллээр нилээ ингээд хандсны үр дүнд яг 7 хоногийн өмнө за энэтхрүү бид нар нислэгийн зурус байхгүй энтгэрүү хийжээш одоо шууд нислэг яаж байгаа боломжгүй гингүүтээ яг 7 оны дараа 7 оны дараа нислэг ирэх шүү гэд яатсан. Тэгэхээр энэ нь болохоор нэг тийм гал унтраах байдалтай ажиллаад байна уу да. Бүхэл бүтэн ийм том одоо улсын онцгой комисс те одоо өөр ямар албад байдیں۔ Ийм том байгуулах маань ингээд нэг гал унтраах маягтай. Одоо бол ингээд нэг 4-5 сарын дараа л за бид нар нэг 30-20 хуваар яаж вэ? Өнөөдөр ч гэсэн та хэлж чадахгүй нь. Яг өнөөдөр хэдийн хүмүүс нь үлдчихээ энэ хүмүүсээ хэдийн хугацаанд татаж дуусгах гэдэг юм бэ? Тэр хүмүүс маань яг үнэхээр одоо Америкт бол маш олон хүмүүс гудамжинд гарцсан байгаа байхгүй. Тэнгүүд Америкт байгаа монголчууд ажилтаа идэн хоорондоо мөнгө цуглуулад тэгээд ийм дотроо ингээд 3-4 ортой юм юу дайр түрээсэлж өгөөд тэгээд хоол хүнсний тусламж үзүүлээд ингэж байгаа. Хугацаа явхад тусам энэ хүмүүсийн вируст өртөх нөгөө юу нь өснө. За тэгээд зардал нь өснө. Тэнгүүд сая одоо хэлсэн хэрэг гадаадд байгаа хүмүүст одоо нөгөө болцчгүй нөхцөл байдлаа одоо орсон хүмүүс мөнгөнд тусцаа үзүүлдэг тий. Турк гэдэг үл яаж байгаа. Тэгвэл ирээдүйд энэ хүмүүс чинь улам хэцүүдээд энэ чартер нислэгийн үнийг дийлэхгүй байгаа хүмүүсийг тэгвэл усаас өөх юм юу төлөлгөө байгаа юу? Мөнгө төрөөр дэмжих юм боломж болцоо байгаа юу? Энэ асуудал байна л да. Эхний хэсэгт нь холбоотой юм уу? Нэг зөв ойлголт бас байх хэрэгтэй байна бид нар. Нэг нэг үл хэлий. Нэг улсын онцгой комиссны нэг иргэдэн нэг талтаа гарцсан юм шиг. Энэ улсын онцгой комиссны иргэдийн сайн чиний ярьж байгаа зүйлийг мэддгүй, тоодгүй юм шиг ингэж яваад байгаа байхгүй юу? За, ерөөсөө тийм зүйл огт байхгүй. Одоо чиний сая ярьсан бүх жишээ, бүх жишээ, бүх мэдээлэл бидэнд хамгийн түрүүнд ирдэг. Энийг мэдэрч ийн ойлгож ийн гэдэг нь тэр энэ хариулт бол тэр хүмүүс хүлээж авахгүй шүү дээ. Ойлгомжтой. Тэр хүмүүсийн чинь хүсэл нь их орондоо хурдан ирэх л хүсэл байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ онцгой комисс гэдэг чинь хэдэн дүлийн юм суугаад юм ус ингэ зовоогоод байгаа тийм сэтгэлтэй хүн нэгч байхгүй. Өмнө шатар сайд улсын онцгой комиссын гишүүч тэр одооных нь ч ялгаагүй чинь Монгол хүнээ л авчрыг гэж байгаа. Маш тодорхой. Тэгэхээр саяны дурдсан бүх асуудлыг чинь бид мэдчихэйдэг. Мэдээд эний чинь авах гад ажиллаж байгаа. Чи 78 оюутан гэж ярьж байна. Одоо энэ техникээ сошиалор ингээд тандаад одоо явсан чинь гал унтраах гад нислэг үйлдэлээ гэж яриад байгаа байхгүй. Ерөөсөө тийм биш. Энэ техникт байгаа иргэдийн мэдээлэл бид төр хүндрэх цаг одоо хүндрэхээсээ өмнө гэдэг юм уу? Ерөөсөд хаана хүмүүс хүсэлт гаргасан тэр мэдээллүүдийг ирүүлээд тэгээд энийг ингээд системтэйгээр одоо энэ техник 170 хүн тохой яг дээлийн орчинд байна гэж тэгжсэн байхгүй юу? Агаар харилцааны хилцээрг бол хилцээрг үнэн. Гэхдээ энэ цар тахлын үед хүмүүнлэгийн нислэг хийж иргэдийнхээ амнаас юг одоо хамгаалж чинь гэдэг үднээсээ энэ дипломат шугамар бүх нислэгүүдийн чинь энгийн журмаар авахгүй байгаа шүү дээ. Дипломат шугамар ингэж авч байгаа. Тэр сошиалор явахаас өмнө аль хэдийн төлөвлөгөөнд орлоо саналаа тавиад явж исэн. Тэгэхээр иргэний нийгэм байгууллага сонсохгүй байх гэдэг юм одоо юу гэдгийг иргэн нэгдэлтэй онцгой комисс нэгдэлтэй гэсэн зүйл огт байхгүй. За 78 оюутныг ярьчихин. Яг асуулыг ярьчихин тийм. Тэр 78 оюутны асуулыг бид мэдчихэж байгаа. Гудамжинд байгаа хүмүүс гээд мэдчихэж байгаа. Тэр энэ 11,500 одоо 300 байна л да өнөөдрийн байдлаар. Тэг яг энэ иргэдэд хизээ татаж авч дуусгах юм гэж яриад байгаа байхгүй. Одоо 26-аар нэмдүүлэхэрс нэг 4000 гаруй авлаа гэж бодлоо. Тэгэхээр яг тэр хурдаар хэрвээ яг энэ гормоор штэ явбал 2 сар гарын хугацаа юм шиг харагдаад байгаа биз. Гэхдээ бодит байдал чинь тэр тоо чин хилбэлцээд идэх байхгүй юу? Солонгост бид нэр 2400 үнгээл бүртгэхэд байжсэн чинь одоо 3900 болчихлоо шүү дээ. Солонгост 45,000 монгол иргэн байна. 21,000 богино хугацааны визтэй. Тэгэхээр тэр хүмүүс хүсэлтээ өгөхгүй ажил төрөл олдоод байгаас хүмүүс ч байгаа л бах. Тэгэхээр энэ тоо чин одоо 10,000-аас буухгүй 10,000 авахгүй байгаа юм шиг хүмүүс ойлгоод байгаа байхгүй юу? 14,000 авцсан байж дахиад л ингээл нэмэгдээл байгаа. А бодит байдал бас юм.
яг тэр хүнийг ингэ давъя гэд нислэгт оруулчаар 10-аараа 20-аараа 30-аараа болдог байхгүй эцсийн мөчд. Бид нэг судлалыг хоосон ирүүлэхгүй төлөө онгоц нисэх хүртэл менежмент хийдэг байхгүй юу. Тэр эн чинь нэг тийм май гээл нэг одоо 100 хүний нэр өнгө за 100 гуулаа хүрээд байгаа. Ерөөсө тийм биш. Тэр юм харагдах шиг байдгүй гэж би хэлээд байгаа юм. Тэр энэ би тайлбар тавих гэж байгаа юм биш. Бодит байдал юм. Бодит байдлаа үнэлээд энийг одоо яаж одоо татаж авах ажлаа хийх вэ гэдэг юм асуулт байна. Тэгэхээр иргэдийнхээ байгууллагыг ойлголгүй яах вэ? Энэ тэр 78 оюутныг жишээлбэл ингээд авлаа гэхэд өөр нэг газар байгаа 78 хүн түн үлтгэл байхгүй да. Тусгаарлах байраа яриад штэ би 21 оноогоор тэр үний ирэх асуудал хойшлогдол байхгүй. Тэгэхээр би хин нэгний урд тойн оруулахтай биш. Давтамжаа жигд ингэж авахгүй болвол тэр 78 хүн яхад нөгөө тэнцээ үлдсэн бусад 78 хүний хар хэр уурлахл байхгүй да. Тэгэхээр эн чинь ерөөсөө татаа уултыг яаж шийсэн шүүмжлэл дагуулна. Тэрийг бол бид ойлгож байгаа. Шүүмжлүүлнэ. Тэрнээс бол бид нар айх зүйл байхгүй. Гэхдээ энэ альчилчин бол Монгол улсын улс үндэстний аюулгүй байдал штэ. Бид нар дотор галдсан тоогоогүй одоо бидэнтэй ойрлцсон орнууд Төв Азийн зарим улс ямар хүнд байгаа вэ? Нийтдээ 50,000 орч гэдэг юм ийм төсөөл ярьж штэ. Торон дүүрчээд эмнэлэг нь авахгүй үүдэнд нь очиод янз бүр болж байгаа асуудал ингээл бодтой л байна штэ. Тэгэхээр бид нар энийхээ ойлгож ийж ингэж явна гэхээс нэг амархан юм яриа л. Тийм бас нэг нэг үүхэд нэг одоо бас амаргүй л байгаа л да. Тэгтээ бас иргэд маань энийг бас ойлгож тэрийг авчгаар тэнцээ бас нэг асуудал үүсдэг юм шүү гэдгийг бас бид нар тооцож ажилладаг. Хайд нөгөө онцгой гомчтой янз бүрийн байдлаар нөгөө тийм таамаглал хийж үзэж байгаа ах те. Нууц биш бол зур хамгийн одоо хүнд нөхцөлийг яаж төсөөлж байгаа вэ? Нөгөө хүн амьд нэг айлах гэдэг юмш. Тэгтээ бас тэр энэ бид нар баримжаатай авах хэрэгтэй ах те. Хамгийн муугаар бодвол дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол нийт хүн амын 1% гээд одоо ойролцоо нь 30-аад мянган энэ гэдэг тэрний дотор хэдэн хүн амьрсдаг юм бэ гэж тооцоол гаргаад өгчөөд байгаа. Өглөхэйгөө. Тийм. 1%. Тийм. 1-2 зүгээр эхлээ бодож байна шүү дээ. Бус дуус орнуудтай хамтруулаад. Жишээ нь бүгдээрээ энэ стаканыг тусгаарлах байргаа бодъё. Энд дээр ус ий гэдэй. Энд дүүрсний дээр ус яах вэ? Хална. Халиад асгарна шүү дээ. Бидний өнөөдөр нөөц өрөөсөл энэ ингээд л бид нар буудах хэрэгтэй юм. Манай эмхтэй тэгээ гайхаад ах шиг байна л та. Зүгээр их тийм олон талаас нөгөө монголчууд ярьдаг шүү дээ. Долоо хэмч нэг охтлоо гэдэг. Бид нар ерөөсөө бид тэргээг бол гадаадд байгаа монголчуудын хувьд ерөөсөө мэдэхгүй байл гэж бодоод байгаа шүү. Маш их мэдээлэлтэй сууж байгаа. Бид нар одоо гадаад дэргийн амныхаа шугам арч гадна тагнуулын шугам арч гэдээ бүх зүйлийг мэдээл авч байгаа байхгүй. Тэг олон юм дээр дүн шинжилгээгээ төлгөөгөө гаргаад өөрийнх нь даацсан тулгуурлал хийгээд байгаа. Тэгэл ажиллаад байгаа. Тийм зүйлийг бас их сайн бодооч. Энэ юмны цааталт дээр харагдж байгаа талаас цааталтаа шал өөрлөх юм явагддгийг. Хоёрдугаарт нь бол бид нар яг төсөөлж байгаа зүйл бол олон нийтийн дунд алт цэвэд яаж хариу аргамж яхав гэдэг нь бол бид нар тут байнгын төвшүүртэй байгаадах байгалах. Энэ даацсан дотор бол бид нар үзээд нь штэ. Даацсан алдаад илээ гараад олон нийтийн дунд тарцсан үед бол юу ингэ ширээ нарцуучаа зүг буруугаа яриад тэгсэнгүй чи тэлээ танаар нуугаад энэ гэдэг ингэж ярих тийм юм гарахгүй штэ. Бид нар бол засгийн газар улсын онцгой гомс бидтрийн зүгээс бол энэ эрсдэлтэй хүчин зүйлүүдийг тэдэн хөв байхад яах вэ? Тэдэн хөв байхад яах вэ? Тэдэн хөвд байхад тухай бид нар ямар нөөц байгаа вэ? Яах вэ гэдэг зүйлийг бүгдийг тооцоолж байгаа. Тэргэл төвчмтөө базад хэлэхэд бол тооцоо байгаа гэдгийг хэлэх гэсэн. Одоо юун дээр яах вэ? Одоо л сайн нэг 250 ортой гэдэг нэг асуудал ерөөсөө яриаглаад гараад ирлээ шүү дээ. Тэгээд урд нь болохоор хүмүүст одоо ингээд нөгөө эргэлзээ төрүүлж байгаа юм. Бид нар бол байнга эргэлзээс харилцаж байгаа. Мэдээж тэгтээ засгийн газрын байгууллага бол мэдээлэл илүү их байж таарна. Тэгээд гадаад байгаа монголчууд маань бол өөрсдөө нөгөө авиа компаниудтай холбогдоод арай ингээд нөгөө хямд үнэтэй одоо билет одоо ирэх боломж байгаад байгаа байхгүй. Жишээ нь одоо Малайзиас ярьсан байгаа, Пошиас ярьсан байгаа, Бельгиас ярьсан байгаа. За тэгээд Korean Air бас нашин Монгол руу нисэх боломжтой гэсэн. Энэ дээр яг заавал ягаад Мьят одоо нислэг үлдээд байгаа юм болоо. Энэ дээр бол маш олон хүмүүс иргэлцээд ингээд гайхаж байгаа. А одоо нөгөө Монгол хүмүүс юм чинь өвлөө одоо зарим одоо нөгөө ингээд консулын газар ингээд унтж байгаа ээж хүү хоёр хүртэл зураг явж байгаа штэ. Энэ нь бол зуны хугацаа гахгүй. Тэгэл ягаад энэ хүмүүс чинь ингээд яарад бачимдаад байна вэ гэд хідээж та нар өөрсдөө хара сайн ажиллаж байна тийм үү. Гэтэл бид нар бас иргэнийхээ энэ иргэдийн энэ асуудлыг бид нар бас хүндж тайхын зүйтэй. Энэ хүмүүс зуны хугацаанд гадаа унтч болоод байна. Тэгвэл одоо өвөл болохоор яах юм? Тэгэхээр Монголдо одоо ирээд энэ ч нөгөө нэгдүгürt гадаадд бол хүмүүс гэр гэртэнд байрлуулад байгаа нэг юм арга хэмжээ авдаг. Одоо энэ ч нэг гадаадд байгаа хүмүүс чинь гэр нь энэ Монголд хоосон байгаа юм хүмүүс шүү дээ. Энэ нөхцөлийг судалж үтсэн юм уу? А эсвэл одоо өнөөдөр би өглөө нэг шуурхагийн юу н харсан. А Монгол хүн л юм чи уг нь бол гэр
Монгол гэрт байрлах боломжтой. Энийг одоо хийхэд яг бас юу нь болох юм бол кампус маяг юм хийгээд байна. Тийм, кампус маяг. Тэгээд энэ зуны яг дэлгэр цагт уг нь амжаад энийг одоо ингээд хүмүүстээ татаад дуусгах шаардлагатай байгаа. Тэр нислэг гэд яриад байгаа. Энэ бүх хүсэлтүүд ихсэн сайд ямар дамжаад анх 4 сараас эхлээл тавьсан. Унгар байна. За Польш байна. За Малайзд бол зөвхөн нэг тийм одоо юу хэмтэй онгоц төрх хэмжээний хүмүүс бол байхгүй байгаа. Зөвхөн Малайзд байгаа хүний зохион байгуулад тэгсэн үнэ. За хямдд хийц гэж яриад байгаа. Тэр бодит байдлаас огт зөрүүтэй мэдээл шүү. Тэр авиа компаниудын мэдээллийг аваад онгоцныхын зардлыг асуудаг. Тэгэд судалгааг нь авдаг. За нэг зүйлийг бас ойлгох хэрэгтэй. Дэлхийн даяараа цар тахал хэд энэ нислэгийн тоо давтамж улс орнууд бүгдээрээ цөөлцсөн, зарим цуцлцсан гэж байгаа шүү дээ. Авиа компаниуд ампуурч байна. Маш хүнд байдалд байгаа. Тэгээ нэг нислэг үлчих юмсан л гэдэг л ийм л юутай шүү дээ. Манай мяч гэсэн тэг энэ бүх судлаа аваад нэг онгоц одоо 70 удаа ачааны нислэг хийгээл ингээл мятын цаана одоо хэдэн хүн ч байдгийн тижээж идэг би сайн мэдэхгүй. За тэгэнгүүт тэр компаниудаас ирж байгаа үнийн саналыг бид нар мяттай харьцуулаад үздэг байхгүй юу? Мят нь хямдхан байдаг шүү. Одоо юу гэдэг Европоос нэг зүг жишээ шүү дээ. 700 орчим еврогийн саналыг айлын тал өгөхөд манайх нэг 500 ирж гэдэг юм. Тийм байдаг байхгүй нэгдүгээрт. Тэгээд мятаас гадна өөр авиа компанитай асуудлуудыг бас ярьж байсан. Манай дотоод авиа компани зүс тавьж исэн. Тэг яг өмнөх одоо улсын онцгой комиссийн удирдлагуудын зүгээс болвол үнэтэй харан тэрэлж чинь хэсэг нэ гэж тийм шийд гаргаж байгаа. Хамгийн гол нь мят зүгээр хамгийн практик дээр юу гэхээр мят том гоцтой. Бид нэг нислэгийг зохион байгуулалт маш олон ажиллагаа хийж байгаа. Нэг ажиллагаагаар аль болох олон хүн татах ил бот нь шүү дээ. 90 хэдэн судалтай онгоц нисэх үү? 260 судалтай онгоц нисэх үү гэдэг л асуудал байхгүй юу? Нэгдүгээрт, хоёрдугаарт мят компани маш олон жилийн ариун туршлагатай буюу маш олон авиа компанитай хамтарч ажилладаг байхгүй юу? Бид нэр Франкфуртаас Европ руу ирдэг аваад шүү дээ. Яг бодит хүндрэл юу гэхээр Варшавас гэдэг юм Унгараас одоо ирэх хүн авиа компанида ачаагаа өгөхөөр хамтын ажиллагаагүй учраас Франкфурт ачаагаа ав гэдэг байхгүй юу? Хэр чин тэр чин Франкфурт руу хил гарч болохгүй байгаа байхгүй юу? Одоогийн гормоор. Тэнгүүч чин хамтын ажиллагаатай авиа компанид нь олон учраас шууд мят тэр зохицуултыг хийгээд шууд одоо Варшавас Улаанбаатар хүртэл ачааг нь хийчихэж байгаа байхгүй юу? Энэ чинь практик дээр гарч байгаа хүндрэлтэй ачаа нь. Тэр ийм асуудал байдаг. Нислэгийн зөвшөөрлүүд авах гэдэг юм уу? Энэ ариун туршлагатай энэ цаг үед цар тахлын үед бид нар аль болох шуурхаа энэ зөвшөөрлүүдийг авахын одоо мэрэгшсэн ийм байгууллагуудтай ингэ шуурхаа хамтарч ажиллах нь одоо үрдэнд хоёр үрдэнд тах үнэн хямд туршлагатай одоо энэ асуудлууд ингэ зохицуулдаг ийм асуудлууд байд юм аа. Тэгээд дахиад нэг юм асуух нөгөө хүннүү эйрлайн билүү Facebook дээр бичсэнсэн тэ зөвшөөрөл өгөх юм бол бид нар дэлхийн хаашаа л бол хаашаа нисэхэд бэлэн байна гэд тэр арай хилцлийн хэр авч явуул тэр компанитай 99 хүн авчрах уу 260 хүн авчрах уу гэдэг яриад байгаа шүү дээ. Тэр онгоцны нөгөө хэмжээ болчоод байна уу тийм. Тэгээд агарын хөлгийн зөвшөөрлийг бол улсын онцгой комиссар аль биесээр шийдвэр гаргаж ийж тэгээд цаашаа шуурхайштай шийднэ. Шуурхайштай бол эрх мэдэл бүхий байгууллага биш шүү дээ. Энэ бол тушаал шийдвэр хэлүүлж байгаа. Түрүүн нэг таны асуугаад байсан гэрэлтэй холбоотой юм яриадсэн тийм ээ. Ер нь бол бид нар барьж байгаа бодлого зуны хуулиар дайлуулах татхыг хичээж байгаа. Ер нь бол 8 сард нэлээд дөмгөн татна. Тэгтээ өнөөдөртөө танд хэдинт гээд тоо бол хэлэх хэрэгсэн боломж байхгүй. Аль биесээр хуваар гарна. А бид бүхэн бол тэрийг зарлана. Тулг зарлалтгүй ээ. Бид аль болох одоо дамжаад явж байгаа хүмүүсийн амьдрал авах уу, зовлон тэр буудлын муудлаас хэзээ гарах уу, яагаад ийгэд очих уу гэдгийг бодолцоод ингээд урчилж хийлээ зохицуултаа аргамж аваад явж байгаа. Их амьдрал дээр сони юм байлээ. Шөнийн 3 цагт Солонгосоос одоо оюутан хүүхэд нь маш их өвчтэй байна. Аваач гэл өчнөө одоо гомдол тавиад тахлаа. Тэр хүүхдийг авах гээд шийдвэр гаргасан чинь шөнийн 3 цагт одоо мятас утасдаж байгаа байхгүй шуурхаштай бро. Энэ юм бэлээд авахгүй шүү дээ. Төнгөт одоо бид нар нэг ар хөлөө залхад энэ үнийх билетийг авчаа штэ гэж шөнийн 3 цагт. Өө явахаа болчлоо би тийчэл дүржлээд орно гэхлээр би яах вэ? Тэр хүний маргааш өглөө нь онгоц нисэх гээд байдаг. Хэвээ галзуурах шахаж байгаа юм чи. Тэгэл дараагийн үнийг бодно. Цумын уйлралд авчих бодлого барьж байгаа. Тэгтээ герт та дөрөв яг хүний ерхий асуудал дээр нөө усан хангын жонгомч гэр ярилаа штэ тийм шаардлага хэрэгцээд байдаг. Герт усан хангамж байхгүй штэ. Герт гадаа гараад бид ариун цэврүүр ашиглаж байгаа. Тэгэхээр нийтэрэн байлгач юу гэсэн ингэж болохгүй байгаа гэж учраас мэрэгжлийн байгууллага ингэж хэлээд байгаа байхгүй. Бид тав сууж яхад намайг тийм өвчтэй байгаа. Та дөрвөл аль хэдийн цогтойгаар юу яриад байгаа? Энтэй хамтны гөрөнд орно гэж хизээч хэлэхгүй.
ийм л байхгүй яг хүн яг цагийн тулаад ирэх л. Тийм учраас тэр одоо нэг хүн нэг өрөө гэдэг энэ зарчим чинь бариад ядаж тэр дотор нэг усанд орчих байдалтай байх гал энэ халдвар хангалттай. Тэр айгуу ч яриад байгаа юм. Түнс хатгаад болохгүй юм аа. Хатад байж нэг ирээд байгаа штэ тий. Тэр одоо яг ямар учиртай юм болоо. Яагаад хатад ажилчдыг авчирч оруулж болж байгаа мөртлөө иргэдээ яаж оруулж болохгүй юм бэ? Одоо энд яг ирснээсээ хойш бас нэг хаттад давуулсан л та. Тийм тэгээд угаасаа тийм юм яригтаад нэлээд хүмүүс орж ирэхээр болж байгаа юм билээ. Тэгэхээр ер нь бас нэг ирэлтэй болоод засгийн газрын тогтоол шийдвэр гарсан байт. Одоо тодорхой аж ахуй нэгж байгуул тийм тийм ажил хүч гадаад бас оруулж ирнэ гэдэг. Одоо рахны замын хэдтүүд. За рахны зам өөр юмнууд байна. Ингээд үзэхэд их сони юм байна штэ. Зарим юм дээр Монгол хүн одоо Монгол мэрэгчлэл хийж чадахгүй ажиллах байдаг юм байна. Одоо бид нар дулааны станцынхаа, цахилгаан станцынхаа тэр засвар дээр яг орсон мэрэгчлэлтэнг оруулж ирэхгүй л өвөл болох гээд байдаг. Өвөл болоод дулааны станц гимтсэн байхад юу та хүлдсэн байхад сая хүн хүлдсэн байхад бүр ачин болж дараагийн асуулт гарна да. Тэр хүнийг оруулах хэрэгтэй байдаг юм байна. Тэр дархны зам дээр чинь зам тавирын яамныхаа өдөр тутам ажиллаад төлгөөгөө яриад яагаад энэ нарийн ширин байдг ингээд бид нар ч бас сонирхож асуув шүү дээ. Тэгээд тэрэн дотор маш нарийн одоо чинь чухал одоо цуталт гэдэг ч юм уу нэг юм байдаг юм шүү. Тэрийг ганцхан хятад мэрэгчлэлтийн хийн гэж байгаа хэрэг. Гэх мэтчил ингээ энэ бүтээн байгуулалтад ажиллах бид нар ингээ дэмжихгүй бол одоо та мэдэн ш дархны замаар явах гэдэг. Өчнө осл аваад бид ажиллаа хийх хэрэгтэй. Бид одоо тэр нэг жижиг юмыг толго тойрол ингээл одоо тэгэл тэрийг тойрсоргоод ин цаг хугацаг хэрэггүй бид урагшаа явмаар байна. Тийм учраас тийм асуудал байгаа. Битгий хардас сэрдээ бидэрт чинь том том одоо агуу том бодлого байх хэрэгтэй биз шүү дээ. Тэрнийхээ төлөө байгаа маа гэдэг бас хэлэх гээсэн. За манай нэвтрүүлгийн цаг үнцэндээ дуусчихж байгаа юм байна. Гэхдээ би гурван юм заавал асуумаар байна. Товчхон хариулахыг бодоорой. Нэгт нь бас сошиал медиа болон бид нар хэвлэл мэдээлэл ирүүний нэгэн байгууллагад ирж байгаа нэг юу гэдэг гомдол шүүмжлэл нь юу вэ гэхээр тэр нөгөө саяны тэр нэрийн чагсаалтанд орох плэд авахд авилах хэл ахуулын тийм асуудал тэгээд энэ тэр хүн тийм нэхлээ. Хамгийн сүүлд тэр нөгөө уянгаа гэдэг нэг жиргээч тэр нэг хүнтэй скриншот хийсэн арилцсан юугаа ингээ гаргасан байсан. Тэр тэн дээр яг ингээд батлагдаад хариуцлага алдсан тийм хүмүүсийн кейс гарсан уу тий? Гарсан бол тэрийг бид нар нээлттэй лээ. Дахиж ийм гарахгүй тулд юу их хэвчээ тал дээр та нар яаж ажиллаж байгаа. Хоёрт нь бас айгүй их хүмүүс асуугаар гэсэн юм нь болохоор тэр 14 хоног 21 хоног ингээ маргаана яваад байна тий? Тэр нь ч зөв буруу урт богн гээд энэ ямар одоо үнслээр гарсан гэдэг дээр бас айгүй тодорхой хариулт өгөхгүй бол хүмүүс бас өөр өөрөөр ойлгоо яваад тах шүү гээлээ. Тэгээ гуравтх нь зөв хаагаад ер нь хил хизээ нэгтгэхэр байгаа бол гэдэг тийм баримжаа тийм хугацаа та хэлж болох уу? Тодорхой бас тодорхойгүй байгаа юу гэдэг гурав асуулт. Тэр өгөө авааны асуудлыг сая улсын онцгой хүмүүстээр ярилцсан. Тэгээд тэр нь гарсан уу тий? Гүй ээ, тагнуулын хуулийн төлөв байгуулах шалгаж үтсэн. Энэ бол тийм нотлогдох зүйл алга байна гэдэг албаасаар хэлж ил. За эхний асуулт хариулт бол 2 дугаар асуудалт 21 оны асуудлыг бол өнөөдөр сууж байгаа ширээний ар сууж бид нар бол хариулах боломж байхгүй. Энэ бол халдвар төвчин бол тоглоом биш. Энийг мэрэгжлийн байгууллага маш том судалгаатай үндэслэлтэй ярина. Монгол төдийгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллага бусад улс орны их олон юм судалж албаасны байр суурийг илэрхийлэх ёстой байх. 3 дугаар асуултын хувьд бол хэлний эх асуудлыг бас ширээ тоорж байгаа. Ялангуяа бид хоёр хувьд бол тийм хилчих тийм хүмүүс бол биш. Энийг бол улсын онцгой гүмсдэр засгийн газрын төвшин дээр энэ олон хүчин зүйлүүдийг эрсдлийг тооцчиад энэ асуудал яригдана. Одоо хүртэл юмнууд тодорхой бол хэвээрээ л байгаа. Гэхдээ энэ гурван асуудал дээр холбогдуулаад хэлэхэд нэг л зүйл байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэр хамгийн том дарга нь нэг зүйл хэлж ийл. Коронавирусын бол аюул намжааг байгаа шүү гэж анхаарвсан. Гэхдээ энэ аюулыг хохирол багтаагаар даван туулах одоо нэг л зүйлтэй та бүхэн анхаарач гэдээ улс орн бод хэлсэн. Тэр нь эв нэгдэл гэж хэл. Дотоодод эв нэгдэлтэй бай. Тэгжээж энийг хохирол багтаа даван туулна шүү. Түүнээс бас чи тэгж би ингэж энийг хоёр талд гарчаад биенлүгээ дайр дурамжилсанаар энэний ард гарахгүй юм байл. Тэгж уриалсан. Тийм учраас таны асуудаг асуулт бол зүгээр одоо тэр бол процесс юм. Тэр техникийн асуудал болно. Хамгийн гол одоо бид нар хамгийн тэр коронавирусоос ч илүү аюул зам учруулчих гэдэг юм бол энэ эм нэгдэл гэдэг асуудал чухлаа гэдгийг би онцолж хэлэх гэсэн. Энийг л бид нар одоо нэг одоо хэлээд байж та бүгдэрэг тогон дотор л учир зүг болтол айтайхан баймаар. Энийлүү хийгээд байхдаа энэ асгар нь шүү дээ. Энийлүү зөөж авчрал хийгээлээ. Тэгэл нэг өдөр асгарчих нь. Тийм учраас энэ дотор л бид аюулгүй байдал гэдэг улс орны өвчин тогтохын үндсийн үндэс тэрэн дээр л бид нар хинч байсан маагүй. Ууган баяр вэ нү хэн байна вэ тэр бүгдэрэг нэг ойлголттой байх нь их чухал байгаа шүү гэдгийг би бас ярианыхад талд хэлэх гэсэн. Хайлуулаа. Төшөө юм хэлчихсэн. За тэр АТ-ийн шалгаж байгаа энэ асуулт үнэхээр тийм болж байгаа шүү. Тэгээ шалгалт нь яваад үнэхээр тогтоогдсон зүйл байхгүй байгаа. Гэхдээ үнэхээр тийм өгсөн нэгсэн юм байвал ил гараад нотлох баримтаа өгөөч.
шалгуулаад тэрийн тогтоогоод нүхний зовлонгоор ашиг хонжоо хийгээд байгаа хүмүүсийг одоо цогсоо нэрээ цэвэрлүүлээ гэдэг юм тий. Тэгэхээр энэ ажлын хажуугаар бас ийм юм явж байгаа. Тэгээд тийм байвал бас хүмүүсийг хүрээлмээр байна. Тий. Яг энэ цар тахлын хүрээнд бол яг одоо байгаа хууль бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага цар тахал байхгүй л гэж зарлах хүртэл эсвэл 12 сарын 31 хүртэл бид нэр өнөржүүлсэн бэлэн байдалтай байна гэсэн агуулгатай хуулийн зохицуулт байгаа. Тэгээд улсын хурал 21 оны 6 сар хүртэл сунгах боломжтой. Тэгэхээр яг ийм нөхцөл байдалд байхлаэр яг энэ тэргуунд бол би хэлэх зүйл бол эрүүл мэндийн байгууллагын ажилтны халдвар хамгаалал, тухайн хүний тэр нэг удаагийн халдвар хамгааллын хэрэгслэлээр хангах, аюулгүй байдлыг хангах гэдгийг бол энэ тэргуунд анхаарах нь зөв хэрэг. Ийм имлэгийн ажилтнуудыг бас нөгөө тэр тусгай чиглэл гүйцэтгэж байгаа төрийн албан хаагчдын аюулгүй байдлыг ч гэсэн анхаарах шаардлагатай. Хурандагийн санаан дээр яг ив нэгдлийн энэ гол зүйл нь юу юм бэ гэхээр итгэлцэл төрхийн тулд мэдээлэл хэрэгтэй. Тэгэхээр мэдээлэл шаардлагатай бол ил гаргаж тавиад шаардлагагүй бол одоо даалт өгдөг ч гэдэм юм уу. Эсвэл ядаж нөгөө бид нар мэдж байгаа бид нарт энэ асуудлыг хөвлөгөө авцсан энэ гомдлыг ингээд ажиллаж байгаа гэд тэрийгэ таниулахгүй болохоор иргэд итгэж чадахгүй байгаа юм болов уу гэж би зүгээр хүнлэнгөөс ингээд харж байна. Тэгэхээр иргэдийн итгэлийг олохын тулд тэр нөгөө ил тод байдлыг хангах нь чухал. Тэгжээж энэ засаг үр дүнтэй удирдах чинь үгүй байх гэдгийг л харах байх гэж хувьд бодож байна. За манай иргэний байгууллагын хувьд бол яг энэ улсын онцгой комиссийн одоо ажлын алба бид юм уу тий тэнд бол бас төлөөлөл 2 3 1 оруулж ажиллах сонирхолтой байгаа. Бид нар хүсэлтээ илэрхийлсэн байгаа. Тэгээд яг сая хэлсэн яг ил тод биш одоо маш ийм одоо нууцлагтмал байж аад өнөөдөр бол 250 орны асуудлыг олж мэдлээ. Урд нь тэгтээ бас ярьсан байж магадгүй мэдэхгүй юм байна. Тэгэхэд одоо бол иргэдээ яг бидний одоо нэг яагаад гэвэл иргэдээ хизээ авч дуусах. Одоо нийтдээ 13 мянган үлдсэн байна. 11,300 хүний тодорхой нэг хугацаа өгөөч. Аа тэгээд тинчээ үнэхээр одоо тэр тусгай нислэгийн чинь мөнгийг төлөөд ирэх боломжгүй болсон тэр хүмүүсийг одоо яах вэ? Тэгэхээр тэрэн дээр бол одоо иргэнийхээ нэгэн байгууллагатай ингээд хамтраад шийдэл гаргаж ажиллаач гэж хэлсээр. Хандуу бас яаж болно шүү дээ. Иргэний нэгэн байгууллага бас үнэхээр боломжтой хүмүүсэнд баруун хандууд цуглуулж байгаа шүү. Тэг. Хандууд цуглуулаад хүмүүсээ бол хэцүү шүү дээ. Миний нөхөд улс одоо орны эдийн засгийн үнийг үзүүлэлтүүд ямар байгаа вэ? Тэ? Бас гадаад байгаа иргэдэд туслах сан гэдэг ямар хөнгөнгөтэй ийм байгуул одоо боломжтой хүлээ. Үнэхээр бодит нөхцөл чинь өөрөө энэ хилээд байгаа бүх юм чи хэрэгжүүлмээр байвч одоо бодоод бодоод бодын шир нэг гэдэг шиг ийм л байгаа. Гэхдээ хэлнэ. Нөгөө сая манай болроо ярьсан хувийн хөвчлөлийн үүрэг оролцсон энэ дээр маш чухлаа гэд. Тэр одоо ингээд угаасаа аялал жуулчлал баг ингээд нам зогссон гадаадын те аюу олон буудлууд баг хоосон байгаа бах. Тэд нартай юу яриа хэлцэр хийж байгаа юу? Нөгөө тусгаарл тийм байраа яхахын тулд тохирч чадчих байгаа юу тэр нөхдөдтэй? Их олон дахин уулзч байгаа. За. Тэгээ зарим шаардлага хангаж байгаа. 266 жишт буудлал амар сувлийн газар энэ төргээ бүгдийг нь үүсгэн тэгээд зарим нь одоо нөгөө төвлөрсөн усан хангамж холбогдсон байх үгүй юу? Ариун цэвэр өрөөтэй байх үгүй юу? Гэдэг олон ялгаагаар бид нар хувилаад үүсчихсэн. Ер нь боломжтой бүх зүйлээ л одоо чадлаараа дайчилж байгаа. Өнөөдөр хүртэл одоо дугуй надруулт манай ажлын хэсгийн гараал явж илээ. Хүмүүс нэмгдээ авъя гэдэг зүйлийн зорилтын төлөөл байгаа. Хоёрдугаар нь шуургач дотор очиод ажиллахад бүрэн боломжтой татгалзах зүйл байхгүй. Хамтарч ажиллая. Татгалзах зүйл юу ч байхгүй. За баярлалаа. Тэгээд нэвтрүүлгээ өндөрлөе. Цаг бас мөлөө явцсан байна. Товчхон бас дүгнэлт хэлэх хэрэгтэй болж байна. Тэгээд аль аль нь маш чухал зүйлээр цаг гаргаж ирсэн та бүхэн маш их баярлалаа. Шочдтой тэгээд хэд хэдэн зүйл аягүй тодорхой олж ил дээ. Мэдээллийн ил тод байдал гэдэг аль аль талдаа маш чухал зүйл байгаа тийм. Тэгээд хийж байгаа ажлаа бас онцгой комисс төр засах нь өөрөөсөө ингэж тогтмол олон нийтэд тайлгнаж тийм. Энэ нь өөрөө бидний дөрөвний ярьдаг ив нэгдлийн суур болсон итгэлцлийг бий болгох юм байна. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагын дараа мундаг үг хэлсэн байна тийм. Коронавирус тэмцэх хамгийн чухал зүйл бол улс үндэстнүүд ив нэгдэл гэдэг ч юмаа. Тэгээд та бүхэн энэ чинь бас хэрэгтэй мэдээлэл авч чадсан байхаа гэж найдаж байна. За түр баяр та үзэгчтэй.